Тэмүүлэн их хээр нарын 15 гишүүн 2021 оны 7 дугаар сарын 2-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын Их Хурлын хян шилгалтын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн хэлцэхсэх асуудлыг Улсын их хурл 2021 оны 7 дугаар сарын 7-ны өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуултын банк оронд шилжүүлсэн болно. Төрийн байгуултын банкы орооны 2021 оны 4 дугаар тогтоолоор Төслийг байнгын ороо чуулга нэгтсэн уралдаанаар хэлцүүлэх бэлтгэл хангах, санал төгөлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг улсын хурлын гишүүнс кватраар ахлуулан гишүүдэд Адиас өрөн, Баатар бүлэг, Ганболд, Оюунчимэг, Мөнхөргөл, Пүрэвдорж, Энхболд нарын бүрэлдэхүүнээр байгуулсан. Ажлын хэсэгт мэрэгжлийн арга зүйн туслацаа үзүүлэх мэдээлэлд хангах үүрэг бүхий ажлын дэд хэсэгт холбогдох мэрэгжлийн хүмүүсийг оролцуулан ажилласан болноо. Ажлын хэсэг болон дэд ажлын хэсэг 2021 оны 10 дугаар сарын 22, 25, 26, 27, 28, 29, 11 дугаар сарын 1, 2, 3, 4, 8-ны өдрүүдэд нийт 11 удаа хуралдаж, холбогдох зарчмын зөрөлтөй саналин томьёол болон найруулгын саналиг боловсруулж төрийн байгууллагын банкны оронд хуралдаанд орулсаа. Төрийн байгууллагын банк ороо 2021 оны 10 дугаар сарын 27, 11 дугаар сарын 9-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн анхны хэлцүүлгийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39 зүйл заасан журмын дагуу явуулж дараах санхүүгийн үйлтийг гарган та бүхэн танилцуулж байна. Банк орооны хуралдаанаар хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед ажлын хэсгээс боловсруулсан улсын хурлын хяналттай хэрэгжүүлэх зарчим, банк ороо эрхлэх асуудлын хүрээнд хуульдх томжийн биелэлт хяналт тавих, хяналт шалгалтын төлөвлөгөөт болон төлөвлөгөөт ус хэлбэрийн зохицуултыг наривчлах Улсын хурлын гишүүний асуулт асуулга хян шалгалт юмруураар авч хэрэгжүүлэх арга хэмжээ төсвийн хяналт нэр дэвчээс сонсгол хяналтын сонсгол явуулах санаачлал гарах босго болон хян шалах төр хорооны бүрэлдэхүүн хугацаа татан буудах нөхцөл хян шалах төр хорооны сонсголтой холбоотой ажлын хэсэг болон улсын хурлын гишүүдээс гаргасан санал төвчлэн хуулийн төслтэй хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын хурлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай нийтийн сонсголын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслтөд холбогдох нийт 51-р санал зарчмын зөрүүтэй санал, найруулгын 3 багц саналиг төрийн байгууллагын баг хорооны хурлатанд дурдсан гүшүүдид олнох дэмцсэн болно. Улсын хурлын гишүүн бямд цогт төслийн 4-р зүеийн 4.2-ын 3-т заасан төрийн эрх мэтл хоорондын тэнцвэрийг баримтлах зарчмыг найршилах болсон үндэслэл. Хян шалгалтын үр дүнд бий болох хариуцлагын тогтолцоотой холбоотой төслийн зохицуулал суларсан хэсэгтлэр. Улсын хурлын гишүүн тогтох сүрн хян шалах төр хурааны бүр төг хүн ажиллах хугацаа. Улсын хурлын гишүүн нэгэн зэрэг хідэн төр хураанд ажилла орж ажиллах талаар болон олон нийтийн хараат дэд бие зөвшин зөвлөлийн гишүүнд нэр дэвшигчийн томилгооны сонсгол хийх шаардлагатай хэсгүүд талар. Улсын их хурлын гишүүн Мөнхбат хяна шалах төр орооны гэрчээр дуудах, шинжээч томилх, нотлох баримт гаргуулах, гаргуулах санал гаргах, босгохын талаар асуулт асууж хариулт авсан болно. Түүнчлэн Улсын их хурлын гишүүн энэ их бол төслийн 4 дугаар зүеийн 4-р 2-ын 3-р заалт төрийн эрх мэдлийн хоорондын тэнцвэрийг баримтлах зарчим гэж Улсын их хурл хяна шалгалтаа хэрэгжүүлэхдээ үндсөөлөөр тогтоосон. Төрийн хмдлийн хуваарлалт, хяналт тэнцлийг алдагдуулахгүйгээр хэрэг бүртгэх, мөрдөн шалгах, авлигатай тэмцэх, шүүхийн шийдвэр гүйцэтгэх, тагнал прокурор зэрэг байгуулгын хуулиар тусгалаа олгсон тогтоосон чиг үүрэг болон гүйцэтгэх шүүх хмдлийг орлон гүйцэтгэж байх гэсэн санаалар цөнх болохоо илэрхийлсэн болно. Байнгын орооны хуралтайны үед улсын хурлын гишүүнд тогтох сөрөн хяналт шалах төр орооны нэгт гишүүний 3-1-с доошгүй гэрчээр дуудах, шинжээч томилох, нотлох баримт гаргаулах тухай хүсэлт гаргахтай холбоотой асуудлаар Монх хयान шалах төр хорооны бүрэлдэхүүнтэй холбоотойгоор төсөнтийн 45 дугаар зүелийн 45-ийн 3-р хэсэгт Монгол Улсын хурлын тухай хуулийн холбогдох хэсгийг иш татгаталаар Улсын хурлын гишүүн Энхболд хяна шалах төр хороо татан буулгах нөхцөл ажиллах хугацааны далаар зарчмын зөрүүтэй санал гаргасныг банк орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмцээ. Банк ороо ажлын хэсэг болон Улсын хурлын гишүүдээс гарсан зарчмын зөрүүтэй саналийн томьёог нэг үрчлэн хилэлцж санал хураалт явуулж олонхын санал авсан аваагүйгээр бүлэглэн билдсэн зарчмын зөрвөлтөй санхлын томьёолд болон анхны хялтцуулыг явуулсан талаарх банк горооны санал дүгэлтийг та бүхэн тараасан болноо. Улсын их хурлын эрхэм гүшүүд ээ. Монгол Улсын Их Хурлын хяналт шалгалтын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хялтцуулыг явуулсан талаарх төрийн байгуултын банк горооны санал дүгэлт зарчмын зөрвөлтэй санхлын томьёоллыг хэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсие. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. Энэ биш юм мөг ю яслыг дуудчаа. За ажлын хэсгийн гүйчүүдийг танилцуулъя. Монгол улсын хууль зүйн сургуулийн багш, доктор, үндсэн үйл судлаач Одонгөөгийн Мөнхсайхан. За байнга орооны танилцуулгад оролцоолж асуулт сохойч мөн энэ 7 хоног төрсөн өдрөн тохиож байгаа улсын хурлын гишүүдэд мэнчилгээ дэвшүүлье. 11-р сарын 14-нд улсын хурлын